яагаад тэр өөдгсөн чинь бичсэн гинэ гэнэ. Чам тэгэхэд юу болохгүй юм бэ? Юу? Пикексэн? Тий. Пикекс байх гэж байна л да төмөр юм. Зөв төмөрөө зүгээр яг ор нандгинжээ. Энэ дуулан юу байгаад? Биш ээ. Зомби дугаараа. Скил. Би чигээ. Оо, хөл ирсэн. Хөл ирсэн. Яг энэ нэг скил. Үгүй ээ. Үгүй ээ. Замч. Битүүхэр биш биш. Ууш. Залц. Агай юу? Хайлт хөө. Зүгээр зүгээр. Надад талах байна. Окей. За энд нэг хідэн таарч бүгэн бүлч. Аалсны тор байна. Аалсны торыг сэлмээр өвдөлтэй шүү. Аахан сний би зүгээр энэ хавьд спаун үйж магадгүй шүү гэж анхаарч. Бага ба. За чи би нүгөө юм аа. Хоёулаа тэх юм бол тэрүүгээ нүгэл спи машин хийн штэ. Аа. Замаа юм би идэн штэ. Байгаль дээлгүй. Оо. Энэ бас хоёлаа даймонд олж байгаа. Ууш. Дай. Чи юу? Аа. Jesus. Би чаг харж штэ. Чиний жоохон цаад доод хэсэг чинь нэг зомби юу гэж юм. Тэгэхээр би төмөр мөн гэдэг. Оо, тэнд би нэг спам гарч ийн. Би илүү их даймонд олж чаддаг. Сохор өнөр даймонд болгол. Okay. That was good. Nice. I like that one. Good job, man. Айлаа ухаж байгаа. Айлаа ухаж байгаа. Гой юм тэрэг мэрэгтэй таараа. Эсч юу чи магарч чиг. I don't know, I just exist. Point. Ух, ёо, ёо. Яасан бэ? Талсан чинь зөв creeper зөксөд мэт бид үзэж шч. Тань би хасан шүү. Ой, за гэлтлүүлч. Миний ардс зомби. Ёо, ёо. Яа, ард зомби. Welcome to America. Сэг болчихсан гэж хэлсэн чинь. Бич танаштай. Oh my god. Нэштэ. Cave spider нэг хордолт зам. Би spawner дээр нь чичлээ. Cave spider. Аа, зүйн юу ч юм. Бро, би тана husband ич алчлаа. What the fuck? Юу чанта харвал байгаа юм. Оо юу гэсэн затаа харсан гэдэг ш. Маа нөгөө нь. Оо what the fuck what the fuck. Сэв what the fuck. Оо би ялч би ялч. Оо ёо би татсан ш. Хоол авах уу? Үгүй үгүй би цатаасан юм баярлаа. Яа юу би бамба талах болох гэнэ. Эн алт яг намайг лавар унгах гэж байна. Энэ дашгаа гүн 2 клик. Чи даймонд хасан гэсэн тий? Даймонд. Чи тэнэс нэлээ хол харсан. Нүлээ жоохон флагт хэлэхтэй. Оо би спанер авчихсан шүү. Спанер энд яг. Оо тийм чи намайг нэгэ зодж идэх шүү. За айлаа ирэх төрчл. Чингээр торч тайцсан байх юм. Ой, оо, ё. Чингээр ямар ятгүй юм бэ? Оо, би өгөхгүй. Ёо. Нэ. Би төгөхөр. Спам, спам надад нэгдсэн.
Тэгжэн шлэ амиг хөлтэй тэнэс шиг хүгч шт. Ух. Намаг спаны нэвдсэн болохоос одоо энэ бичгийг үүсгэн хүмүүс намаг нэг малаан дуудаж магадгүй л юм. Йоо, энэ бүр амирхт өмөртэй. Oh my god. Тоглосон. I'm joking, bro. I'm joking, bro. What the fuck? Гайгүй юу? Зүгээр зүгээр. Бамбага шт. Натруу аалц. Creeper шт зэрэг бүрчлээ. Миний ном самтай байгаа шт. Тийм. Чи ном сам байгаа шт. Баг. Аш. Пти. Нэг эвгүй юм дугаан наачлаа. Тэг тэг. За. Юу гэдэг нь хинж. Тэгч үсэхгүй. Үнэн дээр ямар ядгүй юм бэ? Ямар ч авдар баг. Чи авдар болсон. Үгүй хэвчээ би мангар олон төмөр олчих. Аим төмөр ч аим. Welcome to America. Мобт таарахгүй л бол нэг битий гүүгэр. Юу таарахгүй л. Мод ота зомби таарахгүй л. Оо, чиний тавьсан торч бүр янзын харагдчихна. Яаж вэ? Гэлтүүлж байна. Харин тийм. Ханахуу дундаас чамайг гэлтүүлсэн чиний чамайг сэлгүүлж байгаа зү дээ. Oh my god гэсэн чинь шивэ. Ямар дэрлэх юм бэ? Чи энд юу байж чад гэртэй харагдаж. Ин бие зомби хэсэг. О май год, я крип. Даже профессор не учил. Да, брат илэрч. Ой, what the fuck. Ой, цочлоо шьт. Би ч крипэр ирлээ. Jesus. Мин. Чи бол энэ юу? Лаач. Чай дүмэл харч. Амар харч зав зав. Ош. Чай дүмэл байгуул. What you character шүү. Чи төмөс зам олоогүй юм биш үү? Төмөр зам зөндөл явсан. Төмөс зам аль дагаад явуулуулан тасалцсан хэсгээр олддаг юм да. Сонь. Эсвэл энэ майнинг байгуулсан компани тийм төлөмцөн компани гэсэн юм уу? Гэтрэх жирэ витамин да. Аюу толгоон болгоо бичлээсэн баймаа тийм. Тайм. Бод тасчих нь үзэгдэх тайм ба. Би энэ толгооноос зүгтэн хөшлөн болох байх гэж. Oh my god. Тайм болчлоо гэж нөгөө нэг өмнө алсан байм шүү. Disappointment. I know what you feel, man. I know what you feel. I know what is. О тайм болчих, тайм болчих, тайм болчих. Шин өөр үү? Тэгүр, ниш, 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 чи надруу өөр. За, чи бич, бич. За, чи нэ ядж агаадтай ойрхон даймонд бас байна, чамтай ойрхон. За, намаг гайд нь тэглээд. Зайхайх юм, чи лавар омч мүн. Ойлоо, дараа нэг, ниш, ниш, бишай, надруу өөр. Хана уна, чи нэг нэг бий алтан бүр. Зүүй бич нь бэй? А, тэгэл юм, надруу зүүй чигээр айл бүч. А, за, алла. Чи одан гэч. А, опич. Чи хараач. Миний зэрэг. Чи яг ийшээ гарсан. Яг ийшээ миний арчаа зүгээр байна. За, ийшээ. Тэг юм бол diamond байна. Хийдэж шүү. За. Ухтаа. Цааш хараач. Биш, цааш хор. Чи юм тарах гэв. Гэж. Чи. Бүгд чи. А, за. Хана. Харж байна уу? Харагдахгүй нь. Үгүй харахгүй. Одоо миний зөксөж байгаа зүг рүү. Миний зөксөж байгаа зүг рүү. Иш. Үгүй энэ нэг юм хуцсан болохоор энийг энэ харахгүй.
За би лав явж болно. За би ч юм хаачих юм хаан харагдах. Яа яа. Аа, ачлаа мага доор биш. What the damn my going. Бисе ус гэж бодсан. Аа, ачлаа ч доор спаунас. Спаун юм аа ч. Аха. За спиди дан гэж хаачлаа. Мага доор биш. Oh my god, чимэл. Oh my god, oh my god. Эликс нэг үгүй ядтал юм. Yeah, Jesus fucking Christ. Ну пинч бүр хоёрээс юм болж шээ. Хоёр юу нээс? Хоёр нөгөө жирийн зам. Oh my god. Хийсэнс чинь юу ялаарай. Нэм таг. Аа, ямар ч ивэл алах уу. Гэтэ яг би зүгээр адастан дэвчих тавч. Нөгөө хоёр манай шивч. Эс. Нөгөө эс юу юм даа. Хит шүү. Тэр. Окей. Энд доош юм шүү дээ шүү. Тийм. Тийм. Би яаж тийм хэлж таарав. Э энэ лаваг дамжиж явах шаардлагатай. Тий, тий дарж гинэ. Би нөгөө таймдаа салчих. Үч таймдаа. Энд бол маа уу. Эх фотон тоолоод хэлмээ явах тийм байна. Харин тийм. Энэ ард байх хэвээр. Энэ үн энд над дээр байна. Яг одоо. А тийм. Тэж би дахиад тайм. Ачаа би одоо даймонд энэ авлаа шүү. Энэ 7-оос их байна. Авлаа. Тийм ээ. Тав. За, өөр даймонд бол энэ гэж хэлж байгаа. Ташаал байж магадгүй гэж бодож байна. Муу миний харснаа юм. Өөр. Ойтой. За тэр мэдхгүй айл уу. 8 даймонд. Найс. Ааха. Гэрт дахиад 4 байгаа гэж бодож байна. Тэгэд чиний одоо дахиад чи аль хэдийн олцсонтой чи нийлээд яг 10-аар болох юм тэгэхдээ нийлээд. За нэш гарч байл шууд буцаавч. Одоо өөр юм хэвээрээ. Оо, үсээ бүгдэж байна. Гэтэл яах вэ? Хойло дээшээ гарна гэсэн үг. Чи усаар дээшээ гарах шүү. Гүй гүй, усаар дээшээ гарах гэхгүй ойлгож өгөөд тэмдэглэсэн тоочтой газар л олж чаддаг уу? Аа? Аа, энэ усаар дээшээ гарах юм. Гэтэл уцаач. Яа. Майнкрафтаас олж нэг үнэхээр нэг бивэсэ тоглоом гоц өгч. За дараагийнх нь болохоор Тэгээд би хаана ирчихлээ. Харагдсан болчих шиг болох юм. Майнкрафт гейва. За нарлаа гэж. Энэ спаун эсэн би хаачлаа. Тийм алчлаа. Инсэн газар уу? Эсвэл өөд ааманд уу? Ааа. Өөр. Тэг тавчих би аа. А за. Одоо яг энэ зүг рүү хараа шүү. Oh my god. Энэ дээрч очлаа. Энэ зүг рүү. Яг энэ зүг. Окей, за хаалаа. За. Окей, scanning. Цигээ дараа дараа. Одоо би ингэж явж байгаа нэг энэ хөрөө гэж бодож байна. Энд баашаа. Ой юу, нис чаа толчлаа. Аа за халаа халаа. Нэг энэ. Урд чинь скелетон. Скелетон. Урд гэд. Алтлж чаа. Одоо алтлж чаа. Аа одоо урж байгаа. Доор шээ. Тэгж чи хаан илчлээ. Скелетон сасагд. Тэгээ. Нэ яг наач. Дээр. Оо, ташаа цапах. Би яг алхаж байгаа юм хасыг. Яа чиний алхаж байгаа юм гэж. Тэгээ чи ийшээ гоё юм биш. Чи чадвал тэр даймонд руу явж байгаа. Нөгөө даймонд би юу за хатгуун. Аа, муу л явж шүү дээ. Oh my god, people.
Яасан. Чисэн чинь яг лавар уу. Чин тэгээд сая яалцны тор намайг амарч. What the fuck? Юу хөөч. Яц чи чаана болоо юм шүү дээ. За, гар төлөө явах уу? За, очих гэдэг юм. Яг л авчих. Болж харсан юм уу? Хараагүй. Хай хай. Доор зүг юм идчихэ. Хай. Ой яй. Сэн, sorry. Яа яа. Эй, шан. Ахаа намайг задаа даа. Яг ингэж явах юм. За, нүүсүүдээ авчи. Би энэ дого нүүсүүдээ авчи. Яг ингэж явах юм. Яг үл би ойлгоо. Магадгүй би аюу талгагийн эсвэл эрдэнтийн зай гороон технил одоо шүү. Орочтой. За чаанала. За одоо хавчих юм уу? Оо my god, одоо арахч болж. А тийм дээ. Хан. Чи үсэ хаашаа гэдэг нь тийш гэхэд би яг чиний хаашаа яаж байгаа мэдэхгүй байгаа даахгүй. Нэг газар л хол. Ер нь л тийшээ. Өөр даймонд. Тэр айл гайгүй байх шиг шүү дээ. Даймонд дэг бол нэр хэлж шүүгүүлч юм. Чи хэдэн даймонд байна одоо? Оо би дахиад даймонд л. Мөн үү? Тэр бүр хаш бас наа. Өнөхөөс хэрэх вэ? Зай чи бигээс юм уу хөөхтэй гав. Сайн байна. Чаач чи. Пич пич. Ишиг. Project reality шүү дээ. За. Тэгээ тоглож байгаа гараад enemy on me гэдэг тоххой. Аха. Тэгээ map дээр бүгдээ ижилхэн юу харагддаг гэдээ одоо ногоон харагддаг гэдэг одоо squad гэдэг. Тэснэ над on me гэдэг. За нэг шинэ хөлийг ингэ явах юм шиг. Яа тагаа тийш. On me. Where are you? Get on me гэдэг. Би зүгээр squad leader тэгэж яах вэ? Би зүгээр live squad гэж. За одоо нэг харж үзье. За. Ойрцсон байх ёс. Тэгээд болж байгаа. Хайша зүрчсэн сэлбэлнийх надад яг урд байх хэвээр. Лава баг юм уу? Тэжээд. Яг таа болно байх. Яг хоёлынх нь дор лава байх шиг байна. За окей. Ятагаад тийш. Тэгээ ийм юм хийх болгоно да өөрийнхөө character-ыг зүгээр дамжилж байгаа. Би нөгөө таймд олголч. За тийш хараад. Тийш та. За тийш хараад та. Сэжэр. Нуут би олцсон. Би нүүрсэн түнд байна. Яа чи зэрэг тийм зарч. Таш тооч. Ээ. Тэж пикэс баг таш шиг. Нада 30д чам мод тим их үү? Тий. Одоо бол нэг их биш. О май год ю. Би буруу юм. Бас нэг нэг лахсан даа та. Гин тарахтаа билчих юм. Авто кино үзэхний хогийн амттай тий. Эм
Мартак нь үзсэн юм зүгээр Call of Duty-ийн story-г үзсэн юм байх тийм. Бара илүү real time based тийм. Зааж би буцаж явж байгаа нэг газар байсан дахиж нэг гарч үзье. Тийм тийм. Эндээс зүгээр буцаж яваад эндээс нэг хараатах л та. Тийм шүү дээ. Хойло хаан сэрлээ. Надад миний ирэх гэж байна. Но майк. Яс, хайхтгоно. Ими юу тоглоод байна? Чи энд өссөн шүү дээ. Наа тийм. Одоо чи наашаагаа. Наа. За бич та. Хэр надад тулаад байгаа. Дүмүүд би дахиад шинэ гэж байгаа. Харах хэрэгтэй байна. This is business. This is business. What the fuck is this word? This is business. Bitches. This is my swag. Sorry. Oh my god, you threw this shit. Who suck at this scamming? I am dumbest scanning, I mean. Man in the world. Who suck at the scanning? It's Alex! Yeah! Oh my god, bro. Oh. Pisa, you are so cool to get up here again. You know, so much. Instagram, you too, too. Instagram, you know, so much. Hook, shakla. Such a joke. Oh. The diamond dolls are up there. Би дахиад спаун ажлаа. Уй, би үхлээ, би үхлээ, би үхлээ. Юу, чи яаж аад? Мэдгүй, гэнтэй амир багцстал. О, юу ээ? Оо, fucking cave spiders. Die! Юу. Би үхлээ. Ээ чи үхэх гэж байгаа юм ядаг тийм шүү. Oh my god. I lost my diamond. Не дуусна. Яа, тэр факт факт. Би таарч хавчихлаа. Гадаа өглөөлцөн шүү. Тийм үү. Яаш. Ой! Suck, би ари зэв даш би одоо даш хоо гурван блок хоо о би дахиад апсид яа болчихлаа а тун дотор нь юу вэ нэг тийм я чи миний артист битүү орж ирж шин би бид яг уух юм гэдэл юм байна ласлэ зэл трейн альбом Golden Apple. Альбом гол гэж шүү.
нүүсэн дээр санаа зовхгүй. Чинкэн налахын нүүстэй. Хаш. Таасан аасан. Таасан. Би нэрэн гэсэн болохоо бүлчлөө. Би нэрэн гэсэн миний инвентарь бүлчлээ. Тэгээс түүх дараахад аймаг руу би болохоо бүлчлээ. Э ууд аймаг дээр юу? Тон Бэч би энэ төмөрийг авах гэж. Гүү минь битэн шантар, энэ бол Британь. Британь хэзээ шантарж байгаа үгүй. Дэлхийн хоёрдугаар дайнд хүртэл. За. Уф. За одоо би алдахгүй. Одоо би алдахгүй. Одоо би алдахгүй. Одоо би алдахгүй. Би яг энэ штепс юм аарах юм байна. Хоёслаад. Оо, хат дуу тумс. Окей, where are you? Оо, яах юм бэ? За хит байгааг нь харъя. За. Хит дэ нүх их багш шиг байна. Окей. Чи нэш на тропогод. Чи цагаа. Энэ music disco-г энэ юмыг одоо яаж яах юм бол юу хийх юм бол байж байгаа. Энэ лава биш үү? За хэрэгтэй юмнууд авчлаа. Энэ честиг одоо хэрэггүй шүү. Зүгээр шатаа уу шатаа надад хамаагүй. Йоо, даймонд авах гэж. Алах чинь. Унаах чинь. Лавар. Оо, би юу л унач ба. Йоо, fuck. Чи ямар гүн хутсан юм бэ? Йоо, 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 йоо. Даймонд чинь. Чавчаа. Цавц даймонд. Хитэн даймонд. 7 даймонд. Найс. Одоо ингэ бүтэн юунаас 10-аас дээш даймонд боллоо шүү. Нэг юм болтос. Яа. Jesus. За дараах нь яг ингэдэд юм. Багах гэж бас байгаад байгаа юм. Бага, та хоёр. What the fuck? Oh my god. I'm joking, bro. I'm joking. Jesus. Харсан гоо хчлэр. God bless you, man. God bless you. Одоо тэхээ үдээс хчлэн. Ух. Bro, stop. За цашилч. Яа. Ойло дээш лээ юу? Одоо эндээ соёлоо урагшаага юм гээд. Одоо бас дугарч ин гэр гай. Тархан бэнт. За. Чи яг заавал ингэж хэлээд байгаа юм бэ? Ми тархан гэр орлох гэж. Ой, чи яг нэг тань. Тархан гэхгүйсэн чи ороод байгаа шүү дээ уулна. Ми чэний ахт гэдэг юм байна. Миний дөрвөр за. За зөв унтахтаа унтахтаа Optimox гэдэг нэмийн татгаас тэгэхгүй бол нөгөө Dynamic юугаар тооч хийж явдгийг нэ. Хөөе. Надад санаа.
Чи надо пикекс охочете, чи я гиши ге даймонд рой, я гиши ге, не гиши ге. Би тиши ге чест рой. Надо ли ямас пикекс ахку шту уд? Чу ват? Тумыл луга, уд ахку. Чи чи даймонд? О, чи даймонд ахку ухцем, окей. Иши ге. Чи, а, як ты гэл, бэл зум баран лу. Мини, ин юг аху ну исты, мини чи гэж. Нахши уйд хэрэг бол. Зайж хэрэг. Би гэс нөгөө нэг чест таанага тарай. Ты, ты чи би хасал зүн. О май гоу, да, дүл цоглий. Чи нэр ухцан байна. Нэр ухцан, хэрэггүй минут нэг чихан байгаа. Чи юм рэн. Хэрэгтэй юм байгаагүй нэр. Лапос нэг зүйл голтай айл. Чуу, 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 Oh my god, that's a funny little thing. Oh, now I don't know. That's it. That's it. You are a bitch. You're a bullshit. What is this? I got you, dude. Oh my god, this is. What the fuck? I think I'm going to go to the damage. I'm going to go to the damage. I'm going to go to Би одоо яг хаана явж байна? Дахиад удаа. Ингээд. Нэг чат нэмэр пикекс чинь тас. Аартаа хаана. Ингээд. Одоо яг миний харж байгаа зүг. Би чи эсэнд одоо би яаж мэдх юм бэ? Иш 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 иш. А тэгвэл доош уух юм. Зүгээр доош. Би тэг жаад. Би яаж вэ? Хайлаа яаж вэ? Нэг их мартаа би наадахч явчих. Чи зүгээр урагшаа. Амин дүр. Аа нөгөө балай би үгүй аим шиг дуу болоод байна. На чи агуу дотор хаяасаас. Би зүгээр жирийн. Ятаргаа тийш. Дуу бивч нь. Оо яг зүгч. Шил миний амь өгөхгүй юм. Чамд юм харагдчихэв үү? Би турч. Шинэ тааш нөлөөлгүй. Минийх өөрийнх нь ч нөлөөлгүй. Би нөгөө минийх ч релиз авахгүй. Үгүй шнэ. Юу биш. Оптимайз. Ой, би нэг юм аа. Атаа. Чи зөв миний ухсан хогийг зурлуулж идэх ш. Обсидиан таарах хэрэгтэй ш. Обсидиантай таарах тэгээд болчихлоо. Окей. Тэгэл лаваг байгаа гэсэн үг тий. Тийм, лава. Биш. Бүр обсидиан болчих. Би алтлал чарж. Тэгэхээр одоо хаашаа явах гэсэн үг вэ? Гад жад харалтаа. Тэг байж байна. Би өөрт шар. За. Яг сайн яах вэ? Би буцаж явжаад өмнө харсан газраас хараад. Чи уучлаагаа. А яг зүгтэл ухцаа би хөлч чарч би хөлч чарч гэл бат. Одоо тахгүй юу таарлж маа. Лава. Болгоомжтой. За чиний пикекс идэлээ. Пикекс идэлээ. Э за бичи. Одоо ойрх. Надгарч юм шиг. Ишиг аа. Ишиг ах ишиг. Энийг энэ миний уртлах юу гэвдээ дэгдэв. Тэгэд. Аа. На факт имэрхлэхгүй. Яаж ч ингэж уух. Яг урагшаа. Ингэж ингэж. Сүлдээ үчимээг болчихдээ.
Эй. Это деньги в чиш. Там где-то пикекс пахнет. Ой, чухли. Чи, вырубим, пиццем. Nice. I trust in water, man. So nice. Oh, what? Cut. Not touching. Stand up. Oh, okay. Okay. Not touching this edge. Just hugging case. This should work for you. So, I'll touch him. I'll touch. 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 За хойлог гарах уу? Өө, би чамда алтай шидчих. Тэгвэл би инвентарыгаа суллах юм. За. За, одоо явуулцгаа. Дээш би энэ хайсан шулуунуудыг яаж авах гэх юм бол жоохон яах вэ? Дээш гарахад жоохон бүс хийх. За. За, чам тедэн дөмөр байна. Аа, 64 тэгээд дахиад байна. Надаа 38. 64 11 нийт 75. Эх эндээс шууд дэшиг үү? Биш чи таа. Биш чи ихлэд нөгөө дахиад хад саний хаддаг шиг хадлаа. Тэгээ лава хамаа нөгөө. Үчир. Тэр бүгд лава харагдах ба шнь. Хайлт харагдах. Хойло шууд дэшиг болох юм биш үү? Болохоор юу? Болохоор юм шиг энэ дээр нэг хоёр крипер гэж. Дээрээс унаад ирчихгүй л бол яах вэ? Доолн дахиад нэг даймонд харс гэдэг. Одоо харагдах юм бол чиглэлээ гэрэрхгүй. Хойлоо хойлоо. Хойлоо хангалттай 14 даймонд чам тэтэр. Надад 7. Аа, nice. Хойлоо. Хойлоо нэг хангалттай шүү дээ. Хойлоо эндээс нөө хааш явах юм бэ? За эндээс тийш. За. Хата пикетс. Оо, чам пикетс ахдаг шүү дээ. Чам мод байгаа мó? Ату. Арай, тамаа тахгүй. Ий та.
Би мото бүгдийн тийм болгодгүй л баг. Тэсүүн дэш явах байх. За би чи зүгээр тийш цараа гаргаад гаргашаа гарчих гэж юм батлж. Оо. Оо, what the. Энэ нөгөө кейв. Би дэш гарчих. Oh my god. Тот бой. Үгүй. За чи надад бич бич. Айлгүй бич. Алгуулчихдээ. Oh my god. Яаж наацны том гацчихлаа. Зовцсон. Оо нэр чи ингэдэг. Чи гарчих зү би нэг бол хэрэгтэй юм биш үү чи Сэрсэн оо май год крипер оо май год хоёр крипер чи нүгэ яаж хоёроо хоёр талаа хоёр тал цогч шít нэг нь арчид баруун тал руу төсөж баруун тал тас төсөж байгаа дэрэс гисэн бодж гэдэг амталтаа мууртай даа Юу энэ чант алцсан уу? Чант. За мөр чант. Enchanted book. Nice. Нана жоо ухчи би гацолж ийзээ. Чи инвентори бол суул байгаа. Минийх бол элегийн дүүсцэн тийм болохоор би гац. Гүй, мях дүүсцэн. Оо, яаж юм бэ? Юу юм хай? Юу юм хай? Ара хаяал. Block нада. За, cobblestone хэрэгтэй. За мен бараг л илтэн шүү. Зүгээр гадагшаа гарчаал илчихгүй гэж бодлоо. Э тарчин дээр харамч юм л. Хаш. Оо мөг. What? Копл стандар ургасан юм. Эй, мог уусе Майнкрафт дэгдэж шв. Чи чи гайхаад байна уу да? Гайхаад үгүй юм чинь батал. Үгүй бид үрч. Эсвэл танаа хоёр нэг чи мэдэрлэн мота юм биш үү? Би хаан төрөө. Хэбратаа. Бара. Бид үрч. Яа, танаа энэ ус чинь би шалгалт. Зүг зүг үлдэж байгаа шалгалчдаг ш. Оо тийм тайлынгийн хнаасан юу? Бэж та. Микс байж байна. Тэвэн. Оо би дахиад даймонд олчихлаа. Аль их талсан даймонд ба сая л дахиад олчихлаа. Тэрийг дараалах. Аа гац ш. Гараад ирчихсэн. Тий. Би дахиад жоох. Бидөө манга том маш үнэтэй газар байна. Хай бүүмэд. You know, mushroom. За чаа. Тэ менюс дээр маш үнэтэйгүүд ингээ маш үн бодлоо штэ. Асуутай яха цүмэн зэсэг удаа наач тэмлээ штэ.
Өвчтэй ханаад. Сүмэн зэрсэг. Explosion? Emotional explosion? Эйдэмба. А, Америкт болохоор тэрийг хилээгүй байсан ч бодож идэг гэж. Үй, хоёулаа бүр мангар далиг газар илчжээ. Харин тийм. Би зөв модон дээр гүйж ингээд одоо битүү мод. Яа. Гэрээ олох юм бол. Үй, би яаж вэ? Тэгснэ мен би village-ийн дуу сонсох юм. Чи илсэн дээр гүйж байгаа юм даа. Илсэн. Тий, илсдэг. Тэгвэл наадах нь чааж байгаанд гэр байгаа шүү. Үгүй ээ, энэ зүгээр нэг хитгэн хэлсэн. Хитгэн хэлсэн. Бүгд хэлсэн цөл биш. Зүгээр эргэн хэлсэн. Аа. Аа, fuck, shit л гол. За, би ч амраа телепортлээ шүү. No. Чи надаа ухчих. Гой юм, гой юм олмагдгүй чи. Надаас илүү гой юм болоод. Гой юм олдохгүй тийм энэ чинь сүмснүүд нь төмөр замаа дуугаад чи. Сүмснүүд ээ. Нөгөө эвгүй дуу юу? Тэр нь бүр нөгөө галт ирвэний. Оо, ямар таа. Хэжигт нэг лава бүр үүсэл болчихдээ шүү. Таны дампуулсан бидний буруу биш шүү дээ. Ядгаа юм бэ тий. Oh my god, creeper boy. Баста. Fast fuck boy. Чи наг харуул би энэ чи creeper skill-т нь өрөнд бүжгэлч. Йоо. Skill-т нь наг крепринт хэлбэрч чадахгүй. Оо, арт хэлбэрч наач. Ой ой. За за, надад телепорт телепорт. Энэ хойно. Ямар ч хэцүү юм дэр. Минийх нь арт зам гээд төрчлээ. Энэ бүү ой, бүтэн гейбл үү тэхүү? Хоёр гейбл үү тэхүү? Яа, what the? I'm telling you, that's a big mushrooms. За бич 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 бич. Дуач. Сабрэд усрэ. What the fuck? Чатлаа. Чи хийсэн мө? Би чамайг дэмэж авчихсан хасан. Би хийсэн. Яам багсан. Аа, за за би хийсэн. Би хийсэн. Fuck. Өөртөө өсөж чинь шүү дээ. Ань би нэг голын ус үсэрчих юм баг гэж үү. Наа тоннод алчих. Чин энүүтэй байгаа юм тий. Маш. Зэн. Зэн нилээд хэрэг байт. Ба нуу. Би гэрээч. Хин бэ? Хинтэй ярих үе. Тэн сүнгүй юу чи яд юм уу илчиг үү ноо үгүй чи юу илчиг нүд үгүй үгүй энэ нөгөө тэгтэй нь морино зүгээр байгаа илчиг том ч ихтэй үү яа унахгүй юм бол чамд имэйл хэрэгтэй үгүй үгүй имэйлээ заавал зүүлгэсний хадаа байад юм уу эхлээд сурахчаад дараа нь өндөг эхлээд чи алин үгүй юм бэ? Янз янз юм. Сууж бол. Тэгээ суун гот юм. А хоёлаа гадаа таагүй нэлээ удаан хинчтэй. Хоёлаа хаа нэг. За энэ. Надаа санаа. За. Нана бэжи. Бэжи. Би энэ хэрэггүй юмудаа авдан тэг гэдэг заа. Бэжи. Нё. Нё. Пастимас юуч. Нана бед. Хитэй өдлөр. Хэрэггүй мэн. Би спектатор мод орж байгаад гэрээ олоод. А тэгээд одоо энэ хүмүүсүүд алраалаа. Оо энэ телепорт наадах юм. Why would you teleport, man? Why would you teleport? За би гэр олчих. Аа, олчих. Аа, спит. Хийсиш. Game mode survive. Май. Яй. Надад телепорт. Аа. Энэ нэг хүүхдүүд их хүчээр алчаа тэгээд өчтэй. Тэгж. Яг бидний хэрэгтэн авсан бол. Наа. Энэ хүүхдүүд нь яг нөө гэж байгаа юм шиг тийм. Яа.
А тэнгуүдээ одоо энэ мөрнүүдийг угаасаа хойлонд нь айлнж явахгүй юу ч явахгүй юм чи зүгээр энэ мөрнүүдийг. Үй, байж та. Имейл авахгүй тий биднэс. Имейл байгаа. Имейл авчих. Имейл авчих. За түрүү жаа. Алим ав. Имейл ав. Тэгээ надад өгөөч. Гэж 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 гэж. Энд чи хэрэгтэй юм. Би хитэн байсныхоо учиг болчих. Тэгээд үлдсэний ойл авчих. За. Ой. Ямаа их болтдгийм бэ. За, юу юу. За, энд одоо алаг мод байна. Алаг мод, цагаан мод, хар мод, бол мод багш үсэн шүү гэж. А хад дээр цагаан алаг, а цагаан дээр хар алаг, цав цагаан хавхаа дөрөв мөр. Бич та манай таван имейл хаамаг. Чам биднес хэдэн имейл байгаа? Нэг хоёр имейл байна шүү. Хоёлаа тгүүл унаад авчихлаа. Тэнгүүд нь нөгөө худалдаач нэг алаад нөгөө юу нэг авчих. Алим. Алим аа. Алим амтан ч байх гэсэн 24 алим. Аа 24 алим. Окей. Тэгээд надад үс бас хэрэгтэй. 51 51 60. Тэгээд ойлон модтой зүгэд даалын заяа. Төлөвлөж байгаа юм даа. Миний хиймэл аймаг мэс алим юм жаа. 10 шиг хэрэг. Ноо айс. Найс. За би чамраа тэл. Телебоо. Ами за надад нэг юм бий. Тэгэд мэ. Окей. Бид нэг чав. Оо. Окей, за. Аа, алим. Аа. Атагана. Ийг их болох хэвтэй. Байна. Оо, бэж та. Санчлаа. Биш. Юу ч байхгүй байх хэрэгтэй юм уу? Ааха. Юу ч байхгүй. Оо, фоксик. Оо, юу байна? Оо, нөгөө балер юм байна. За би энэ хар мөр нэг авнаа. За би болцсон шүү. Болцсон шүү. Би болцсон. Надас юу авах уу? Имэл. Найс. Чи имэл чи байна. Мэ. Имэл байна. Мэ. Оо, what the fuck. Юу хэрэг байна? Мэ. Нэг ав. Зав би чиштэй бол. Аа, надад сийлүүд өгсөн шүү дээ. Надад сийлүүд байгаа. Төмөр байна. Сэтэл. Ойлт яаж гэр бол. Түгэрээ гаяа. Яа. Би амжил. Амжил ийм баха чамд гэр ирэхгүй. Оо, сонц. Гар намаас. Гацчихлаа. Аалц дээр л хэдэн зааж би өгч. Help me. Can you help me? Чи яцэн. Үгүй маа, мөр гацчихлаа. Саний мөр авсан газар буцаа өгөөд биш. Үгүй юу. Үгүй. Үгүй. Үгүй би. Яа яа. О, хасаш шүү, хасаш шүү. Хасаш шүү. Мөс чи хаана? Инде, инде. Ох, ох, гяз, ох. Энэ башкнуудыг авгалтыг. Оо, миний мөр. Fuck. Би мөрөн дээр зэрэг авахгүй. Гадаад их мөрөө зөгчлөө. Одоо наа чи чам дургуулцсан уу?
Мэдээлэлийн блогийг аваад үгүй шүү дээ. Тэгээ өөрөө. Би хитэн скелетнийн дунд гүүжинд хүү. Аа, fuck, тэгэхэд нэг хит. Ой, хүч тэмнийг мэр хүч. Хүч тэмнийг чахаа шүү. Би энэ гаруудыг аргалж байна. Би яаж гоогаа мэдгүй. Try me, bitch. Зүгээр лгүй. За, цухтыг цухтыг. Чи морио үлээчих юм уу? За, намайг дагаа. Торч бирч. Я не могу. Эсвэл өглөөлт ингээл цухтаж ийзээ үү? Өглөөлнгөө төлөө морин газар төр тавьж байгаа. Мөрийнхөө амийг яаж нөхдөг үлээ? Зүгээр идэх юм л өглөө. Алим ч юм уу, өс ч юм уу. Тэгвэл за зүгээр надаас авахгүй. Гүүх. Гайгүй. Миний мэрэг гайгүй. Сайхгүй. Дайлээш. Энэ зүгээр газар л тавьж идэх үү? Чи битүү үсрээд байгаа чи наа чи яадаг ч хүштэй юм уу? Гэхдээ зөвхөн үсрэмээр байна. Нэг намгтай газар олдох ёстой шүү зам намгтай. Тэр хүртэл ямар ч уссан зам байгаагүй юм уу? Дан газар мөрөөдгөл чи болох юм уу? Ийм аймаг тэр нөгөө талдаа намгтай байх ёстой. Нэг талдаа аймаг нөгөө талдаа намгтай. Шаргалтуу юу? Хөөе, нэг нь цагаан, нэг нь харам байлтай. Нэстэг болоо, нэстэггүй болоо маа. Болтго хоёр болоо юм гэдэг. Буурай. Энэ гэрээс шил өөр зүгтэй байна. Мэтгүүд явж ийн холтоод аа. Ош. Шит мөрөө цогцсон ач. Үгүй. Скелет. Мөрөн цохиулсан юм. Скелет. Фак чи ячиж байна. Чи явцсан уу? Би бүр энэ дүү тайлаад яваад байна тэхүү. Аа. Би энэ. Яа. Йо, хитүү удаа бодоод байна. Уушлаа. Аа, таатай ч өгөөч юм уу зүгээр. Уу, устал унах чинь. Йой. Нис. Йо, лайв. Спик юм бидээ, мөртөө. Үгүй, миний морь байна. Чаач ч. Арт яваа. Уу дэлбэрлээ. За, усаар явъя шүү. Торчо бариад яваарай. О май год. Болгомчтой өөр энд бүр амар их скелетэн. О май год гацчлаа. О май год эндермен. Бро.
чамтай дахиж хизээч таарах юм билээ нэ ш бро. Чи ихтэй хүүхд юм шиг байна. Үгүй, миний морийг харж байгаа чи. Бана. Бана. Миний морийг харж байгаа чи. Чинаа өнгөрчлөө. Хөт нөмц шүү. Мэдээ нөмц шүү. Гэхдээ миний мөр ань. Энэ энэ шиг зүхтана. Яя. Чич. Чич. Уу ихэд энэ бүхтийг алтчих. Дээр маш шат байсан. Чахан үтсэн. Но хөсхинэ лаг надад санаа. Надад амар гой санаа. Хөй лаг надад амар гой санаа. Ярич. Чуй. Дарч эндэр. Надад санаа. Чи ярихгүй юм. За. Мари орхи. Юу яд байгаа юм бэ? Мари аагна шүү дээ. Чи тэгвэл миний мари болчих. Би. Үгүй. Яачаа. Чи яачаа. Гэр гэрлүүг спектатор нөө дараад явлаа чи дээ над руу телепортлчих. Үгүй би тэг айтмууд авмаа шүү дээ. Над ямар ч имэйл мэмэл авахгүй шүү дээ. Оо. На. Тэ перспектив. Би кирэ. Би найтмад болох юм. For fuck's sake. Би мэрмэн над өгцөн байгаа да. Зэ хотод бахан яагаад гэсэн. Одоо ч өгцөн гэ. Хоёлынхын морь авдаг хэсэг яг хоёлын хажууд нь хажууд энэ. Би хажуух юм. Би гэрээ л олцсон. Заавал шуулмас ядчих чи намайг хаяа авцсан. Өө чи намайг хитрээ авчихтээ би нэг усан дотор юу цадчихсан штеп. Тэгсэн чи намайг хаяа. Өө чам соёлооч гэрээс нь болно. Оо fucking skeleton. Чи мөрчин гэдэг жоохон удаан үгүй. Харин тэгэл. Оо би амар гоё юм болчихлоо. Оо 5 минут болчих л одоо айт минь алга болчихно. Шулам гэдэг нэг зам аа. Майнкрафт гэсэн хамгийн даан зүйл. Яа за за болохоор шүү. Өтч шүү. Яг хасан тааш. Хайр мэл, хайр имэл. Зүрий идэж байгаа болч. Имэл ч яах вэ? Даймонд л. Даймонд л хайр мэл.
Oh my god. Oh my fucking god. Ин тоглоомтой морь болгон өөр ингэсэн шин чанартай байдаг уу тий? Морь болгон? Өөр ингэсэн шин чанартай байдаг уу тий? Удаан, удаан юу юм бэ? Би нөгөөний төмөр зээсэн. Бид ко миний хол аим, миний хол мангал хурдан байсан. Яг л түүцтэй байсан. Ойлсоо чаас. Миний хол сайн алдаагүй байсан юм шиг. Үй, саний атмодо зүгөө шууд креатив болгож чадах ч юм. Тэгэхээр тухайн саяны айтэм дээр амьдлаа. Тэгэхээр survival-ийн утга нь байхгүй болчих юма тий. Харин тий. Тэгэ мөн чиний ийм дүн мөн нүд авах гэсэн зүг гэж нэмэл хоёгаа аваад зүг мөн нүд авчихсан гэж. Харин тий. Тэгэ хай. Гэрийн энэ нэг хэдэн нар яваад гэсэн. Би аль гэртээ ирсэн. Энэ мөрийг хайлаа зүг намайг дуучих тий. Би ч юм уу бит лээ. Тэлбэрлэлч гэр төр гэрн дээр гэрн гэр дээр юм биш. Зүг гэрн дүнд. Хаяри амар их юм зурвалцсан байсан шүү дээ. За. Айдан оор мор. Фак. Тогломоор болчихлоо. Тэ? Сайд юм аа. Нэг хэмэл нэг хуйг баах юм хэрэггүй болчихлоо. Чамп яа хуцаж өгөх үү? Үгүй хай. Батал би бүр амдриймааргүй санагдчих юм. Би зүгээр жоохон эмээл маа. Одоо би энэ видеогоо эдит хийгээд YouTube-д апплод хийгээд тэгээд тах байна. Окей. Би шамагатай ингэ стаад болгоч шээ. Welcome to the internet, sir. Welcome to it. You're welcome. Яа, мангат хийхгүй юм аа. Яа. Зүгээр нэг бүтэн 2-3 скелет нэг даваад гал Хэрэг 30 скелет нэг даваад гарч иж байгаа зүгээр нэг ганц төвшин дэш холмос намайг зүгээр алчдаг юм байна. Сайд юм би. Хувц өмсгөө. Чи яагаад заавал намайг 5 минутанд хувц өмсгөө гэж заадаг байх. Би нэг шалтаа харагдаад байна. Би тийм шалтаа харагдаж байна гэх шиг. Тэг чим маа. Энэ чи миний хувц өмсгөөс өөртөөс нь Чи төмөрөө нийлүүлээд хийчих. Энд төмөр тосчлаа. Аа, сайн уу. 40 iron юу гэсэн юм бэ? Яг би цэж энд нэг байгаа цэж үнсч болох юм. За, за, за. Хойло өөр тоглоом тоглох уу? Йоо. Юу ч яах вэ? Эсвэл хойло жоох мим үүсгэх үү? Яса. Oh my god. Эсвэл би сандра шифтээ дарж байгаа бүх төмөрөөр 1 2 3 4 5 гутал хийчих. Тэм малгаа өнөд хоёр өнөд хийсэн. Дэд пуш. Окей. Энэ хийчихвэ. What have you done? Надаас ядчихт ягаад чулуунсах байгаад. Манера чи бангат болох. Хай. Надад одоо битэн юм уу яг үн дэхлээ би одоо хүмээс. Oh my god. Хүй хойлоо. Төмөргүй болчихлоо. Наа. Тэгвэл энийг устгаад дахиад шинээр эхлэмээ санагдчихлаа. Хойлоо чи одоо юу юм гэж ирлээ. Зөв креатив болоод юм надад буцаагаад авчихмаа. Түгэлтик. Чи аваад. Чи сервер крат шүү дээ. Тэгэхээр авч байна. Оо болох нь уу? Болно. Зөв кристал. Би өөртөө би бас авах юм байна. Чи юу? Би өөртөө түүлэх мөс хийсч чад. Төмөр авах. Options.
Чи опшн руу орч чи зүгээр. Бэж байгаа. Яаж критик авахыг мэддэг юм бэ? Гүүгээ бэж. Яаж авт юм бэ? А ингэч ингэвч чи. Би Discord дээр бичижээ. Тэгээд би ч чамтай найз үзтээ Discord дээр. Тийм. За friend request явуулсан Discord. Би ч бие мэдэхгүй тааж. Discord дээр request явуулсан. Тэгээд Discord дээр бичиж юм. Одоо шиний нэг хагас олчихсон. Чи төсөл тоглох юм. Харин гүрээгээ унтахгүй ч маргааш бэлтгэл дээр үгүй юм бол. Тэх баха. Чи одоо унтсан гэж байна. Ингээч чи ингээд. Game mode гэж бичингүүт цаанаас чи ингээд дөрөв мод гарч ирнэ. Тэрнийх нь критик юм сонгож байна. Окей за. It's better. Critic. Okay. Fuck you, life. Fuck you. I hate you. Fuck them. Fuck them all. Maybe I see more. Hot bar is winning. Би Майнкрафт үүрэг их тоглосон гэж боддог. Гэтэ би их тоглоагүй юм байна. Юу асуусан байж гээсэн. Hot bar гэж юу юм бэ? Save with hot bars гэвэл. Save with hot bars гэвэл. Чи нэг тоглоом хадгалж байгаа хадгалсан юмнууд юм байна. Тэг юу ч бодлоо тийм юм шиг тий. Save with hot bars. Имей. Хөөе, хоёлаа shot нам авчихсан чант. Би өөртөө төмөр сүхэл авчих чинь юм байна. Oh my god, би төмөр сүхэх. Одоо имейл хаана боллоо? Кэк хостом байна. Заачтай надад ч баахан биш ээ. Баах үхэх юм ахсан санагдчих. Энэ түүх үх юм. Гэтэ энэ түүх үх юм ахчих юм. Аньш. Окей. Мендинг гэдэг чи ямар юм чадвал? Мендинг. Мэдгүй. Мендинг ээ? Мендинг. Тийм. Мендинг. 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 Би ч ямар юм чадвал би л мартаж байна. Юу юу байлаа надад. Имиж аа. Баялагаа бамбага өнгөнд оруулах гэж би гуталтайсэн тийм. Тэгээд зөч энэ алтан сэлекшнийг одоо о юу ээ би аа чи критик аа яа бүрээ Хинэт. Так. Ин протекшныг авда. I have no choice to do this. That's okay. Whatever. Тэгэд diamond pickaxe. Бүгдийн diamond. Би тэгэж шийдэхгүй. Зүгээр л өөрийнхөө pickaxe-ийг л авах. Хайлаа хэрэггүй юм даа хэрэгж байгаа. Хоёр нэм таг байсан. Тэгээд юу юм шиг юм. Яг нэг зүйл юм. Хэд хагийн юм штеп байна. Яг нэг юм. Гүйч. What the fuck гэвэл. Нэг критик авчихаар ингэ гой гой атмаас. Enchanted book чи байл уу чамд? Enchanted. А чи ч enchanted байгаш үүсчих юм бас байх юм л.
Зач, надад. Бүтэн дүүрэн. Даймонд байсан. Айрон ор авцсан. Үч юу илаа. Нейм тайг байсан. Лапус лазуул байсан шүү дээ. Лапус лазуул. Лапуси лазуул. Эмэг омас асгэчээш. А, тэгээд нэг юм хайсан чи тэрийг авал. Хобл дээрсэн. А, тэгээд ман бүтэн хоёс л чарк болчихсон шүү дээ. Тэгээд нэг флинт. Нэг флинт тавцаа. Ай, still think that you can get a language. Powder snow bucket гэв нү. What is that? Ямар ба? Powder snow bucket. А, наач юм ба шүү дээ. Үзэлхүү. За. Оо, what the fuck? Надад буцаа шич. Надад буцаа шич. Төөр чин гэсэн юм. Joining stick, stick. За, хөөе. За, чата юм дараа згсэн чи. Иши ба. Батрын дүүр. What the fuck? Дээ загсч. Би өгүүлдэж штэ үе. Ааха. Гай юм би. Oh my god, no. Тэгэд би энд надад зөксөл дэмэж авах уу? Survival дээр л дэмэж аав. Аа, окей. Үлдээ. Fuck you, no, now you can bully me, now you can bully me, you piece of shit, fuck you. Тэгээ хити болсон биш үгүй, зомби бүлэж. Тэ. Oh my god, би нэг юм хаагаад байсан болохгүй нэ. Аа, за очит, би чин тэгээд, аа, бахан копсд өгдөөсөн шүү. Хоёр блок копсд өг. Яг нэг үсрэм байгаад. Cobblestone. Copper. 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 Oh, you are so much better. My God, did you go? Ah, pickaxe. Ah, гэ энэ нэрийг өгдөг үлээ юм. Хана. Өлнө. Өлнө. Ни. Нину. Ни. Надад минь зөксч дээр зөксч. Анди наач зүгээр bookshelves гэдэг ха. Bookshelf. Окей. Муну. За, за чи юу чарааг шүү. What the fuck? Чарааг шүү. За чи. Бага юм ацааснаа зүгээр юу чарааг шүү. What the fuck? За, за дамстан. За ингэ. Да. Дайсан мөн. Ааш. Аа, за чи. Тэгээд бат. Чи. За, за. Одоо чухал юмнууд авцсан шүү дээ. Имейл авцсан. Надад нэг golden fish-ийн амгалт байсан. Нэг төмөр чиний хийж өгсөн boots байсан. Тэгээд нэг төмөр модны амгалт байсан. Нэг email байсан. Мод байгаагүй гэдэг хамаагүй. Тэгээд бүтэн нэг slot stick байсан. Cobblestone байсан. Хоёр slot байсан. Тэгээд нэг flint. Бас нэг бүтэн юу slot дүүрэн купер. Тэгээд нэг lapus lazuli. Аа, баг надад нэг санаа. За. Ойла нуусан аваад, нуусан дай чат хийж байгаа там руу ор. Тэгээд яах вэ? Тамаас нэтэртэй. За, за, за. Одоо гейм үү survival боллоо шүү. За, чи би нуусан аваад, нуусан дай чат хийгээ. Оо, би нуусан байна. Би нуусан тавьчихсан шүү дээ үе нэрээ. Тэгээд би шууд юу л юм чат хийлээ юм байна.
protection, fire protection, feather falling, soul speed, frostwalker. Тэгээд нэг төмөр юу байсан? Төмөр сүх. Sharpness чинь юу вэ? Sharpness чи арай илүү хэвэл хийх юм. Тэгээд одоо би энийг бацаа Монголд байлгаа. Монголд тавсан юм сурчиж. Аа, за чи яадаг вэ? Яа нэг нэг гац. Хүн хүмүүс инвентарь дуудаг үйлээл. Тэгэхээр цаа. Аа, лидер. Лидер. Илээд ичих юм уу юу ч бодсон юм. Мосо мосо амир гэдэг ойлцсон айлхнуудын дод гарч имэлж гүцлээ. Тэ? Йоо. Би та амир гэсэн айлхын дунтай зүгээр айс гэдгийг Америкт одож чаддаг ш. Наадтарга тэг. Нэг хилийг хэд чугаац. Одоо тэгэхэд Indian angle ш гэж үйд ш. Тэрэн зүгээр нөгөө glue glue гэдэг шиг. Йоо. So fucking dumb. Аа. Бүртэн татах хэрэгтэй гэж. За чи одоо чи наад юу байла? Candle гэдэг үү? Энэ candle чинь яа дээ? За дөрөж яарай. Энэ чи яаж сонсоогүй шүү. Одоо чи зүгээр чи юу сонсоогүй шүү гэд баг хойл бас юм ингэдэг шүү. Яа зүгээр юу сонсно маар. Бүгдийг. Энэ яа дээ? Энэ яа дээ? Ял. Илүү. А, бич энэ баймар. За. А, ханад үл а төлс дээр байна шүү дээ. Оо. Наад гар чинь би сатаны юу гэж. Why would you? Why would you? Цан үлийчсэн. Тэг болд юм уу? Бас. Я зүр зүр яах вэ? Сатаны юм тайз. Эмэ. Тэтэ. Аа. Би тэгвэл нөгөө хатан юугаа хэлээ. Алах хатаа байлээ одоо. So you sneeze sleep нагаат нэг sleep so bomb нагаа you is not us the boy. За Minecraft-ийн дууг төрүүлж агараа. Юу байла? Just the boy. За ю как на бой ю люблю нас та стори на гада. За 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 банк хэрэгтэй. Хасаа дуулж өгч байна да. Совет флаг гэх хаа. Флаг гэх хаа. За за одоо би нэг юм чийхгүй. Соста соста. Ю. Эч ю. Чи хичээлээ дуустлаа компьютерт түүлж болохгүй шүү. Би гэсэн чи. Програм инженерийн сарагч шиг. Та. Айла креатив машны энд дээр болно гэж хэлэхгүй. Үтгтэй энэ дээр амар мэдлэгээр юм гэдэг та. Мисиг. Anti diamond roll гэж яг шиг. Зөв хүмүүс чи микро ульт үсээр байгаа зүгээр сонсон гэдэг юм ус. Anti diamond roll. Таш. Soviet Afghan flag гэж шүү. What the fuck? Үгүй. Айла там руу ороод Nether skill-д нь алаад, Nether post-д нь шүү.
Нэтэг паста. Нэтэг нэг юу. Нүг. Нэтэр скелет налаа. Тэгээ толгойг нь унгааж байгаа. Тэгээ хайлаа нэтэр бос. Ла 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 ла. Тэгээ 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 ямар ч юм. We have no choice to do this, boy. No choice. No choice. What you want to do? What's your name? That you do it. Бэч би савит флаг дуусгах юм. Чи бэлэн үү? Үгүй. Зүгээр чи бэлэн. Ой sorry. No. I don't wanna. Тэр survival дээр үзсэн юм шүү дээ. Тийм survival нийц шүү дээ. Гэ ийм бишээ. Нэтрис гэлт одоо 10-ыг алхахад чам одоо нэтрис гэлтний толгой 3 хэрэгтэй зэрэг. Тэгээ тэр толгой нь амар ховор юм биш үү зэрэг. Нийл болох олон хар скелет нь талаар. Шаш. Ойл тэгвэл diamond armor маамтай байх хүү. Diamond armor үгүй. Тэгээ хоёлаа угаасаа тэтээд үгүй амар их diamond олсон байсан шүү дээ. Чи тэр diamond биш хийлээ. Тэж л та. Би ихлэд нэг совид юм аа дуусгачих юм. Чи заасууд их юм хүндлэлтэй боо. Respect Russia. Please. Гай болчих шүү. За, миний сэлэм дэлгэшгүй гэсэн. Нэтэр айд юм биш үсттэй ш. Нэр тийм болгочтой байж шүү. Би бол одоо шулуухан зүгт юм боллоо. Дөө what do you mean? Начаарал. Чаан. Илсэн сэлтэр. Чи цанхаараа хааж шулуу. What are you cheating me? Welcome to Russia. What are you doing? Oh my god. Бич та би сэнтлаг хараадах. Үй, ийм ижлэхгүй. Гэрч энд уурлаа шүү дээ. Яахаа? Ингээ уурлах юм аа. Креатив орж болдгоо болохгүй гэж хэлсэн юм. Лайл. Тэгвэл би өөдөөс нь анаас алах хараална. За хоёлаа тамруур яг тэгээ. Сэрвайвлах. На. Shut up. Тэгт гол нь би нэг дик шиг юм хийчихлээ. Нэтэр скил. Би яг нэг дик шиг юм хийчихлээ. Чи гурван толгоо унгах гэж хэдэн мянган талш. Би ч би сэлмээ гоё болгох. Тэнгүүд healing potion аваад. Strength ах юм уу? Strength potion, slowness instant heal. Сп
Splash potion байгаа мөн л үгүй. Splash potion биш. Fire resistant. Төрхө цэвсгэндээ нэр өгч бол тийм үнэтэй. Тийм, нэм тагаар угаасаа бишээ нэм таг хийхгүйгээр болд нь штэ. Тийм. Жохон левелл хийхээр болох байх. За тэнгууд нэтэр хайд. Үй, нэтэр хит дэр яггүй. Ашиглахгүй. Нэтэр хайд ашиглахгүй шүү. Би нэтэр хайд ашиглачаад зүгээр олж ийм буцаагаад айвэн л гоё болчих. Тэгээд болоо. Депресс гэж юу юм? Наа нахшаага зүйн. Их л хогийн сонсогдчих юм шиг. Хамгаалтал зөвлөн үзэл газар тах. За чи ямар аа хийх вэ? Slow straight. Straight hold. Instant damage. Ooh, nice. Instant damage. Today is a new day to find you. Shine away. I will come in for you then, okay. Take on me. That's all right. You're going to talk to me. Take on me. On me, take me on, take on me on. Oh. Be gone in a day or two. What the dick are you doing? Yeah, fuck. So be after so I come out of shit, the oil that you're trying. Needless to say. I'm gonna be your foe. I'll be there, I'll stay in a way. That chink can hop in the middle of that. Do you? Truly, don't you? Today's another day to find you. Shine away. I'm coming for you then, okay? Take on me. Take on me, take me on. Take on me, I'll be gone in a day or two. Oh, needless to say. Dodo, dodo, shite. That's okay. Яг л лээ. Аа, яг л гэж шааж. Diamond дээр явах гэж. Today is another day. За, мангал болон air of the явсан да. Мангал болон potion. Чи юмнууда сайн бэлдээ. Чи тэгээд survival болчоод юмнууда бэлдээд байгаа юм уу? Окей. Creative дээр байгаа ч. Creative. А одоо enchantment хийх хэрэгтэй болох юм тий. Юу юм бэ зэ нэг. Чи наад цаг болгонда дэмж. What the fuck? А чи наад цаг болгонда дэмж. Бич та. Ямаа нисте юу юм? Юу ч юм. Ами хатгалт үлээ. Бүлэлт үү? Юу вэ? Дүрэлт үлээ. Смайт нь яд үлээ. Тэ үндэ ямар ч хийчих. Үндэндөө юм хийчихдэг ш. Curse of binding гинэ. Curse of binding. Тэ би дэлбэрэлтээ хамгаалт. Blast protection дуу. Өмнөдөө сатгал. Өмнөдөө сатгал.
лол. Йоо. Зүгээр opposite дээ гэж хэлдэг ш. Оо, бид, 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 бид. Infinite. Infinite. Би сэлмэндээ амар гоё юм болоод. Lack of sea гэж энэ төтөн гол гэж юм. Curse of vanishing. Энэ яг яадаг гарах юм бэ? Аа, fuck sick. Riptide. Riptide яадаг бол. Би Riptide юм аа л да. Riptide гинэ. Riptide гэж юу гэсэн үг болох юм бэ? Riptide аа. Тий. Юу гэсэн үг болох юм бэ? Feet are falling. Oh, bitch, the be in a production to go yak out here. Shut the door, tea, lamant. Yammer, yonder. Би энэ protection тоогоо. Одоо хоёртаа. Тийм хаа. За. Яа, лүд галт тесвэрлэх provision юм чинь. Яа, зөөр юм чирэггүй ба. Намаа хэрхэн ичих шиг бол. Мууд тосч магадгүй хязгаархгүй нэг юм зүгээр. За сэлэн маань юу нэг амар болсон. Хитэн л явж инж. Deep tight god of sharpness та power та. Мууд. Ни чим бол. Оо, what the fuck? Би чам 2000 левлийн чант гэж үзэх үү? Левлийн яаж ах? За, бүгд дээр одоо хувцснууд дээр би юу нэг хийх юм те. What? Энэ чант ихтэй. Тэг би тэр бүх хүмүүс нэр өглөө. Дараа гэсэн та. Зач. Энди я. Unbreaking. Feet are falling. Эн гутлыг ав. Яд гутлыг. Гүй нэ дэрт гутлахгүй. Би чиний бодлыг юм чи аацлахгүй. Инди креатив орсон мэдсэж эхлэх юм чи бурат. А батха. Дүрэм. Чи даймонд удаа тийш гэдэг л гороо гатах. Хитэн даймонд байсан бэл би чи. Protection group, protection group. Чи юм зүтэй явал. Энэ өөрт гартаа шүү дээ. Өөртгүй. Чамаа дэмэжлэхгүй шүү. Дэмэжлэнэ. Дэмэжлэхгүй. Дэмэжлдэй юм аа. Үгүй. За чи тэгвэл яг нэтэр бастад тулдах та чи даймонд. Окей, би нэтэр айт.
нэтрэх тавцсан дээ. Мас ойлон амархан дээр нэгсэн дээ. Үгүй хамгийн их зүйлэн тохирол. Бат хамгийн. Хамгийн. Окей. Би скелент нь зохиох юм. За ёо. Бэж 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 би скелент зохиох. Ноо чам хүүс чам. Энэ нэг хүчтэй зөхгүй штэ ганц л зөхлөв даард энэ дээ болов. Нилээ би чам өргөө юм үү. За. Би чи наа зөхснэ наа зөхсч. Наг зөхтөн. Би survival олоогүй штэ. Амар хамтай бас чи. Дэмэж ихтэй байна уу? Дэмэж ихтэй байна уу? Дэмэж амар ихтэй. За би чи дахин наа зөхтөн. Би survival олоогүй штэ. Oh my god, болочтой. Наа зэрэг дээрсээ дэвтэрвэж түр бич юм. Болохгүй штэ. Амь хөдөлгөө. Энэ уран цохилтны нэг л. Энэ махан нэг л үс юм уу? Oh my god. Уран цохилтны нэг л үлчилт шүү. Ой. Наа. Oh fuck sick. Юу би бич. За гараар зөвхөн гараар зөвхөн гараар зөвхөн. Нүлэхгүй. Яй. Нүлэлж яц. Яг цохилтонд нь бол нүлэлдэггүй шүү. За ил яви. Бич бич бич. Би хоол идэх хэрэгтэй. Над тоол хэрэгтэй. Чам тийм их юм хэрэггүй. Биш. Голд Apple, Apple авна уу юу? Чи өөр хон чанта нөх хийж болохгүй шүү дээ. Юу гэсэн? Нөхөх гэдэг энэ чанд хийж болохгүй шүү. Нөхөх гэж яа дээ? Нөхөх гэдэг энэ чанд байдаг байхгүй юу? Тэрний яа дээ? Би хасаа. Гэтэ яа дээ мэдэхгүй. Левлэр чинь одоо чиний зэвсгий чинь амиг нөхөн. Тэр чи левл баг. Юу нь аль юу юм бэ? Чи хэвчээч. Айн шиг юм шиг юм тийм ээ. Хэвчээч. Хэвчээч чи хэвчээч. Beyond breakable гэсэн юм шиг. Бамба аваарэ. Бамба авсан би бүтэхтэй юм авсан шүү дээ. Тэ. Хоо зэрэл бамба гүйлээ. Гүйх ягаад энийг зөвж байна? Аа, заавал зэрэг. Zombie kid or some shit. Ямар ядгатай би энэ гэх дугуур. Гүй гараад ирээ яа юу байна. Яагагүй би юм авчих. Чи нэтэр туцаа тайлээ шүү дуусгач. Тэгний би даан сольчин. Чи нэгс юм шүү. За явах уу? За яваа. Би долоон дээр. Чам тийм хэмэр болохгүй. Биш та хоёр гаранд байгаа юм хоронд нь яаж өлтөг үлээ? Яасан? Хоёр гаранд байгаа юмнууд нь хоронд нь яаж өлтөг үлээ? Бис. А тийм ээ, окей. За тэтэмэ. Ингээд. Юу яа? Би авч шүү. Окей, за. Камен. Тэр
ирч магадгүй. Оо, бас тайд дээр байгаа бай. Аха. Энэ чи хаана? Чигээр явчихсан. Окей, чи. Мейзүүд. Окей. Ханату бүлдэхгүй. Үгүй хэрэггүй. Окей, за яах вэ? Заваа нэтэрт югаар. Оо шит. Надад таагүй. Ишвэ.